Коронавирус талбарын улам мас улсын хэмжээнд танхимын хичээл 100% оролгүй 2 жилийн хугацаа өнгөрлөө. Ингэснээр 1-р ангид элсэн орогчид болон бусад төгсөх ангийн сурагчид цахим хичээлийн үр дүн хүртэж чадахгүй 18,000 орчим хүүхэд хичээлийн хоцрогдолд оржээ. Тиймээс зарим хувийн хөвшлийн сургуулийн хувьсах зардлаас татаж авсан мөнгийг хоцрогдол арилгах чиглэлд зарцуулах юм байна. Энэ жилийн тухайд хэд өнгөрсөн 11-р сарын 11-ээс дотоодын халдвар тэгдэж эхэлсэн учраас хагас жилийн хугацаанд танхимаар сургалтын үйл ажиллагаа явагдаагүй. Ингээд захмаар улам дэлхийн хичээл орж байгаа ч энэ танхимын хичээлтэй харьцуулахад үр дүнгийн тооцоон гаргах боломжгүй. Шуудхан хэлэхэд сайн шийдэл болж чадахгүй байна. Улмаар хөдөө орон нутгатаа хүүхдүүд цахим хичээл үзэх боломжгүй зэрэг шалтгаанаар хоцрогдолд орж эхэлжээ. Тиймээс 10 саяас дээш төрний төлбөртэй хувийн сургуульд олгох хувьсах зардлыг танаж хоцрогдол арилгахад зарцуулах юм байна. Захим хичээл хийснээс болж хоцрогдол их үүсэж байгаа. Ер нь яг үннийг хэлэхэд гашуун одон үннийг хэлэхэд бол ер нь ковид эхлэхээс өмнө гэсэн ерөнхий олон улсын сургууль дээр маш их хоцрогдол үүссэн байсан юм бэл. Хоцрогдол үүссэн байсан. Дахиад ингээд үүссэн байсан хоцрогдол дээр ковидын үеэр одоо ингээд танхим бас сургалт хийснээс болоод дахиад том сургалтын одоо хоцроглууд үүсэж байна. Өнөөдөр улсын хэмжээнд 178,000 хүүхэд болоод хичээлийн хоцрогдолд орсон байна. Цахилгаангүй, гар утасгүй, интернетгүй. Тэгэхээр засгийн газрын хуралдаанаар оруулж бидний сургалтын хоцрогдлыг нөхөх үндэсний үйл ажиллагааны хөтөлбөрийг үйл ажиллагааны хөтөлбөрийг одоо батлуулсан. Тэгэхээр энэ хөтөлбөрийн дагуу бид нар энэ сургалтын хөтөлбөрийг хоцрогдлыг нөхөх ямар ч байсан эхний ээлжинд бодиттой хоцрогдол үүссэн байгаа энэ 178,000 хүүхдүүдэд анхаарыг. А тэгээд хөдөө бол одоо сургууль нээсэн хэвэн явж байгаа шүү дээ. Нэг тавхан бүгд дээр мэдчихв тийм ээ. Гол нь бол асуудал бол өнөөдөр Улаанбаатарт байгаа. Тийм учраас бидний гол анхаарч байгаа зүйл бол одоо энэ бага ангийн төгсөх анги гэж ярьж байгаа. Энэ бол 5-р анги. Тийм ээ? За цоор боловсролын төгсөх анги буюу 9-р анги. За ерөнхий боловсролын төгсөх анги буюу 12-р ангийн хүүхдүүд дээр бид нар илүү их анхаарал гэж байна. Ягд бол төвшин төвшний шалгалт өвчнөө дэжээд өвчтөг учраас энэ төвшин дээр сурж байгаа хүүхдүүд л илүү анхаарал хандуулах хэрэгтэй юм байна. Тэр үднээсээ бид нар сая бас засгийн газар онцгой комисс суралдаж энэ жилийн 12-р анги төгсөж байгаа 34,000 хүүхдүүдийг эсвэл шалгалтанд нь оруулах энэ нөхцөлийг хангах тэрний үүднээс танхимаар одоо дадлагын давтлагын хичээлүүдийн нэг энэ зөвшөөрлийг л одоо олгож байгаа гэсэн үг шүү дээ. Тэ мэ? За мөн одоо гадаадад сурж явдаг энэ олон улсын шалгалт өгдөг TOEFL, IELTS гэдэг шалгалт өгдөг энэ хүүхдүүдэд бас тэр шалгалтын өх энэ боломжийн бас энэ онцгой комисс засгийн газрын одоо шийдвэрээр олгож байгаа гэдэг тав хүмүүс мэдээлэл авсан байхаа гэж бодчих. Ийм цаашид хичээлийн хоцрогдлыг арилгах чиглэлээр хөтөлбөр хэрэгжүүлнэ. Энэхүү хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд болон боловсролын салбар цахим шилжилтийн чиглэлээр хамтаж ажиллах хүсэлтийг олон газарт гаргаад байгаа юм. Арматурын үн 10